Тэгэхээр өмнөх парламентын үед одоо 100 мянган иргэний дэмжлэг авсан хоёр асуудал байгаа. Ялангуяа татвартай холбоотойгоор нийгмийн дадлан шимтгэлийг 50% бууруулах, нөгөөх нь нөөтийн буцаалтыг 5% болгох гэсэн энэ хоёр асуудал дээр улсын хурал ер нь ойр үед хуульчлах шаардлага байна гэж харагдаж байна. Энэ дээр та ер нь ямар байр суурьтай вэ? Тэгэхээр яг энэ санаачлал бол зандаш тардаргаас гараад 100 мянган шүний одоо гар ус цуглуулж чадсан. Тэгэхээр ер нь бол энэ юу гэдэр хэлж яанаг бол татвар өндөр байна гэдгийг илэрхийлж байгаа. Тэгэхээр яг энэ санаачлалын зэрэгцээ миний одоо өргөн барьсан хууль байгаа. Өргөлөд нөөтийн татврыг 5% болгох хууль. Нийтээ 5% төлөө 3% төлөөл 2-ыг нь буцаагаад авчна гэсэн үг. Тэгэхээр ийм одоо хуулийг би 2020 оны 5 сарын 24-ний өдөр өргөн барьсан. Энэ хуулийгаа илүү одоо батлуулахын төлөө зүтгэж байгаа. Яг тэгэхээр татвар өндөр байгаад байна. Жишээ нь одоо би нэг танд жишээ хэлээ л дээ, энэ ус байна. Жишээ нь 1000 төгрөгөөр үйлдвэрлэгдээд Улаанбаатар хотод 100 төгрөний нөөт бичгдээд Улаанбаатар хотын биеийн төвдөр очиж байгаа. Гэтэл энэ ус Ховд аймгийн Эрдэнүүрэн сум орохын тулд тээврийн зардалгаар нь дээрээс нь тэр Ховдын биеийн төвийн ашиг нэмэгдэнэ. Энэ Улаанбаатар хотын биеийн төв ашиг нэмэгдэнэ. Тэндээсээ 10% зардал юу татвараа нөөтийн татвараа. Ховд аймгийн биеийн төвөөс Эрдэнүүрний дэлгүүр рүү очиж дахиад тээврийн зардал нэмэгдэн, дахиад дэлгүүрийн ашиг нэмэгдэн, тэндээсээ нөөтийн дотор 10% авна. Ингээд үйлдвэр худалдааны үе шат болгон дээр авдаг энэ нөөтийн дотор чи ялангуяа аслагдмал бүс нутагт амьдарч байгаа ард иргэдийн бараа бүтээгдэхүүний үнэ өсөх гол шат зүйл болчиход байгаа. Тийм учраас энэ нөөтийн доторыг 5% болгоё. Яг төлж байгаа нь 3, буцаа олголт нь 2% бэ гэдэг ийм одоо хуулийг өргөн бариад одоо явж байгаа. Тэгэхээр энэ дээр магадгүй бас сангийн явны зүгээс одоо төсвийн бүрдүүлэлт дээр одоо цоорхоо гарна гэдэг ийм болгоомжтой багш байна тийм үү? Тэгэхээр Монгол улсад нийтдээ 160 мянган орчим одоо аж ахуй нэгж байгаа. Тэрний дөнгөж 50 мянган, 80 мянган үйл ажиллагаа бүрэн явуулж байгаа. Тэгээ тэрний 50 мянган одоо юу нөөтийн дотор төлөгчөөр бүртгүүлдэг. Ягаад гэвэл бусд нь ягаад нөөтийн төлөгчөөр бүртгүүлэхгүй байна гэхээр татвар өндөр учраас бүгдээрээ бүх бараа бүтээгдэхүүн үйлчлэхээ одоо ханцуун дотроо одоо бүртгүүлгүүлд явж байгаа гэсэн үг шүү дээ. Дээрээс нь 250 мянган хуваарь хөдлөмөр эхэлдэг хүмүүс байгаа. Тэрний 50 мянган нөөт төлөгч үлдсэн 200 мянган нөөт төлөгч биш. Хэрвээ 5% болчих юм бол нөгөө үлдсэн 200 мянган хуваарь хөдлөмөр эхлэгч нар дээрээс нь тэр 160 мянган аж ахуй нэгжийн чинь одоо 130-аад 110 мянган нөөт төлөгч болох байхгүй дээ. Шудрагаар татвараа төлнө гэсэн үг. Шудрагаар бараа бүтээгдэхүүнээ одоо ийм худалдаа үйлчлэгээ хийсэн гэдгээ тайлгарх болно гэсэн үг. Тэгсний үр дүнд татварын бааз сүр өргөцсөний үндсэн дээр тэр төсвийн чинь орлого буурахгүй. Татварын орлого буурахгүй гэдгийг би хэлээд байгаа байхгүй да. Тэгэхээр энэ нөө татварын өндөр байх чинь хууль бус бизнес, хууль бус татварын бус одоо тайлгарнахгүй бүх одоо бараа бүтээгдэхүүн явуу гэдэг энэ бараа бүтээгдэхүүн үнэсгэд нь бол нөлөөлж байгаа байхгүй. Өөрөөр хэлэх юм бол татварыг тодорхой хэмжээнд бууруулах юм бол харин ч далд эдийн засгийг одоо ил болгоод тийм төсвийн бүрдүүлэлтийг харин ч нэмэгдүүлэх боломжтой гэж хараад байна. Тэр энэ чинь одоо нөөтийн дотор 10% байгаа тэр нь үйл ажиллагааны үе шат болгон дээр аваад байхдаа чинь нөөтийн тайлан одоо бүрдүүлэхгээр л ажил үйлчлэгээ явуулж эхэлж чана гэсэн үг. Тэгэхээр энэ дээр чинь нөгөө хүмүүс ийм буруу нөхцөл байдал руу аваад чадсан шүү дээ. Тэр та хуулиа нэгэнт улсын хурлд өргөн барьчихсан юм чинь дахиж өргөн барих шаардлага үүсэхгүй яах вэ? Энэ шинэ парламентар яаж хилцүүлэх боломж байна? Шинэ одоо энэ дэгийн тухай улсын хурлын тухай хуулиар хуучин парламентд өргөн барьсан бүх хууль, засгийн газрын болон их хурлын гишүүн ерөнхийлөгчийн өргөн барьсан бүх хуулиуд бүгдээрээ хүчингү болоод шинээр өргөн барихаар одоо хуулийн заалттай байгаа. Тэгэхээр миний нэг ойролцоогоор 20 орчим маш одоо ард түмэнд хэрэгтэй 20 орчим хууль байгаа. Энийгээ бүгдийг буцааж өргөн барина. Тэгэхээр намны чуулган 10 сарын 1-ээс өмнө одоо эхлэхээс өмнө та энэ хуулиудаа өргөн барих боломж байгаа юу? Гол 5 хуулиа өргөн барина. Гол 5. Тэнд нөөтийн дотрын 5 болгох, мөн түншлэн одоо машины зээлийг тэглэх, хуурам шатах хууны эсрэг 2-3 тогтоол байгаа. Эдийн засгийг эрчимжүүлэх бас 2-3 тогтоол байгаа. Ерөн бол энэ парламентын үед бол эдийн засгийг эрчимжүүлэх тал дээр би илүү одоо хууль орчныг сайжруулах, татварын орчныг сайжруулах,
одоо энэ одоо зөвхөн нэлээ олон хууль өргөн барих гэсэн юм зорилттой ажиллаж байна. Тэгэхээр улсын хурлд 2025 оны төсвийн төлөвлөгөө өргөн баригдсан байгаа шүү дээ. Тэгэхээр одоо нэг сарын хугацаанд олон нийтээр хилцүүлэн гэж байгаа. Тэгэхээр төсвийн одоо энэ төлөвлөгөөтэй хамтдан таны энэ хууль одоо орж ирэхгүй бол төсөвтэй зохицуулагдах одоо холбогдож уялдах шаардлага байна гэж хараад байна тийм үү? Тэгэхээр хэдийгээр бид нар хамтарсан ч гэсэн яг одоо миний өргөн барьсан хуулийг батлах уу батлахгүй гэдэг бол бусд одоо намынхантай хамтрах зөвшөлдсөх энэ бүх зүйл дээр бас шалтгаална. Дээрээс нь бас тодорхой хэмжээгээр засгийн газрын одоо дэмжлэг маш их чухал. Тэгэхээр зарим нэгэн зүйл дээр дэмжлэг авах, зарим нэгэн зүйл дээр бас энэ өнөөдрийн ирэх хэрэгснэр өөр бодолтой байдаг. Айл болох л одоо их татвар авч одоо төсөв турааж авч байгаа тэр нэгэн нэг тийм алтан загасны юмгийн шиг л хуваарлах юм сонирхолтой байгаа шүү дээ. Тийм учраас яг энэ дээр бидний одоо тэр зорилт нийлхүү нийлэхгүй гэдэг бол асуудалтай байна.